Тэгээ Монгол улсын их хурал 2019 оны 11 сарын 11-ний өдөр Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг батлан тус хуульд нийцүүлэх зорилгоор Монгол улсын их хурлын тухай улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийг шинээр баталсан. Дээрх хууль тогтоомжид нийцүүлэн Монгол улсын их хурлын дараагийн 2020 оны 11-р сарын 6-ны өдрийн 45 дугаар захирамжаар улсын их хурлын гишүүний ёс зүйн дүрмийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж Монгол улсын их хурлын тогтоолын төслийг өргөн мэдүүлэх үүр бүхий ажлын хэсгийг байгуулсан. Ажлын хэсгийн ахлагчаар улсын их хурлын гишүүн Бэбат Эрдэнэ, гишүүдэд улсын их хурлын гишүүн Эсбэмбцогт, Эсганбаатар, Эн Ганивал, Эл Инхмал нарын бүрэлдэхүүн хүнтэйгээр байгуулж, мөн ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээлэлээр хангах үүр бүхий улсын их хурлын даргаын ахлах зөвлөх дээлэмдэж янзсан улсын их хурлын дарга асан Дээ Дэмбэрэл, Ахтаймч хууль зүйн шинжилх ухааны доктор Эс Нарангэрл, төрийн албаны зөвлөлийн гишүүн Зөмбөр Лам нарын бүрэлдэхүүнтэй дээд ажлын хэсгийг байнгын хорооны даргаын шийдвэрээр байгуулан ажиллаа. Улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулах үүрэг бүхий ажлын хэсэг хэсгийн хурал 3 удаа, дээд ажлын хэсгийн хурал 6 удаа хуралдаж, ажлын хэсгийн гишүүдээс гаргасан санал дэд ажлын хэсэгт орж ажилласан улс төрийн албан тушаал хашиж байсан болон эрдэмтэн доктор мэрэгчлүүдийн үнэтэй санал зөвлөмжүүдийг сонсож тодорхой зарим саналуудыг авч дүрмийн төслийг боловсруулсан. Улсын их хурл дахь Монгол Ардын намын бүлэг Ардсан намын бүлгийн 2021 оны 3-р сарын 22-ны өдрийн хуралдаанд улсын их хурлын гишүүний ёс зүйн дүрмийн төслийг танилцуулсан. Дүрмийн төсөлд нийт 12 гишүүнээс давхарцсан доогоор 20 санал гарч холбогдох саналуудыг төсөлд нэмж тусган төсөл өргөн барих бэлтгэлийг ханган 2021 оны 3-р сарын 21-ний өдөр улсын хурлын даргад өргөн мэдүүлсэн. Дүрмийн төсөлд улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийн зорилгыг улсын хурлын гишүүний өргөсөн дангартаа өнж байхад нь туслах гишүүний бүрэн эрх ашиг сонирхлын дүрчил, төсөв зарцуулт, хөрөнгө орлогын мэдүүлэх, албан томилт, шагнал, бэлэг дурсгал, сонгуулийн сурчлагаа зэрэг ёс зүйн шаардлагуудыг биелүүлэх үүрэгтэй байхаар тусгасан. Улсын хурлаас 2009 онд батлагдсан улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмэн өнгөрсөн 12 жилийн хугацаанд 3 удаагийн улсын хурлд сонгогдсон гишүүдэд үйлчилж ирсэн ба дүрмийн бүтсэн 7 бүлэг 14 зүйл 20 дэд заалтай бол шинжилсэн найруулгын Монгол улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмэн 12 бүлэг 71 зүйлтэй 26 дэд заалтай боловсруулагдсан. Дүрмийн төслийг Монгол улсын хурлын тухай хуулийн гишүүний бүрэн эрхтэй холбоотой 8 дугаар зүйл, гишүүний бүрэн эрхийн баталгаа, гишүүн хавсран гүйцэтгэгч болох ажил албан тушаал, гишүүнд хориглох үйл ажиллагаатай холбоотой 42, 43 дугаар зүйлд мөн улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн хуралдааны дэгтэй холбоотой зохицуулт, хуралдааны зэг зөрчсөн гишүүн төлөөлөх хариуцлагатай холбоотой 18 дугаар зүйлд тус тус нийцүүлэн улсын хурлын гишүүний өссөн хэм хэмжээ, шаардлага, хариуцлагын талаар тусгасан. Монгол улсын их хурлын тухай хуулийн 24-р зүйлийн 4-р хэсэг заасан ёс зүйн сахилгын хариуцлагын байнгын хорооны эрх асуудлын хүрээний тухайлбал улсын хурлын гишүүний ёс зүйн сахилгын асуудал, чуулганы хуралдааны дэг сахиулах, гишүүний хөрөнгө орлогын мэдүүлэг, гишүүний төсвийн төлөвлөлт, гүйцэтгэлийн хяналт, нэгдсэн хуралдааны эрдсийн асуудал, гишүүний ёс зүйн асуудлаар ирүүлсэн иргэдийн өргөдөл гомдлыг хянан шийдвэрлэх, улсын хурлын гишүүн ёс зүйн зөрчил гаргасан тохиолдолд ёс зүйн хариуцлага ногдуулахар тусгасан. Дүрмийн төслийг шинчлэн боловсруулахад улсын хурлын тамгын газрын парламентийн судалгааны хүрээлэнгээс гаргасан гадаадын зарим орны парламентийн гишүүдийн ёс зүйн талаарх зохицуулт, мөн парламентийн гишүүнд хариуцлага тооцох эрхцүүлэн зохицуултын талаарх бус орнуудын туршлага зэрэг харьцуулсан судалгааны материалуудыг судалж Монгол улсын их хурлын тухай, Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн дагуу боловсруулсан болно. Анхаарал тавьсан дэх баярлалаа.